За. Хай манайхаа. Тэр ингээд Тэмүгээс юм захиалсан. Тэгээд бид хоёр ирсэн. Тэгээ сая Тэгээд тэгээ одоо 95 дугаараа харуулж болохгүй. Тэгээд Happy Town гэ манай байр. За, шууд эхнийхээр ярина. Энэ нөгөө нэг малгай байна тий. За, зааж үзье. За, одоо өмсдөө. Оо, яг тарч яг гоё юм тий. Чи наа Тэгээд банттай. 7 10-аас 7.3. Энэ юм нь бол яг 7 дахь өдрөө ирсэн. Тийм. За, дараагийнх. Оо, миний полиэстер байна. Тийм ээ. Тийм. За, за. За. Нөгөөх нь юм бэ? Нөгөө талд. Байж байгаа хүмүүс. Би тийш гяс. За. Энэ аймар гоё. Энэ яг буруу бодсноор байж чадлаа. Тийм үү бол яг байдгаар нь ирсэн байна. Яг яг ирсэн байна. За, чи 10-аас хэдэн оноо өгөх вэ? 10-аас 9.8. Энэ миний яг бодсноор ирж. За. За, одоо энэ. Оо, миний нөгөө нэг хромитой стикер. Би энийг зүүгээд байж. За. Энэ ингээ хроми. Би чамд зүүлгээд үзье. Яа, яах вэ? Энэ ингээд эрхийн өрөөнд тарч. Би гарны полиэстер За, маа. болчих. Энэ аймар гоё хромитой стикер. Би энийг нөгөө тэтгэврэн дээрээ ингээд стикер наах дуртай байхгүй юу? Би бол саравчтай малгай зүүх айгүй хоббитой. Надад одоо хроми аймар хөөрхөн. Ингээд олон Чи надад 40 хэрэгтэй гэсэн баг тий. 48 баха. 49 ч билүү. Тэр хавьцаа байсан тий. Аха. Би нэг болгоно хараад вау. Хоо энэ хараа. Энэ яагаад байгаа юм бэ? Рок кроми. Нарта ууртай. Энэ юу гэнэ? Аа, Sanrio Friend of the Month. Мэддэг хүн байвал монголоор орчуулаад ор коммент бичээд өгөөрэй үү. Өө, энэ бүр ингэсэн царайтай шүү дээ. Тэгээд энэ бол зөндөө л гоё гоё. Өө, энэ уйлчихсан. Энэ уйлчихсан стикер шүү дээ. Энэ хар даа. Энэ бүр айгүй хөөрхөн. Хүнд дурлачихсан байна. Хүнд дурлачихсан юм шиг харагдаж. Өө, энэ бүр хүн үнсэж шүү дээ. За. Дараагийнхаа руу оръё. Хамгийн сүүлд нь. Миний утасны кейс байна. Байж байгаа ч. Чилдээ. Байж энийг яаж үзэх юм? Энэ гоё юм миний бодсон юм. Яаж чадах? Оо. Өчиг нээрээ наадандаа 10-аас хэдэн оноо гэх юм? Оо, энэ дүү. Аха. 10 яг ирсэн яг зурган дээр байсан шиг яг ирсэн болохоор яг 10-аас 8.5. Хүмүүсээ би яг А51 гэсэн чинь арай өөр утасных ирсэн юм шиг санагдаад байх юм. За. Цааш бэ. Ямар ч гэсэн оролдоод үзье тий. За, би яг бичлэгээ дуусгачаад оролдож үзнэ. Гэхдээ энэ арай өөр утасных Гэрэл жоохон бүдэгчсэн үү? За, гайгүй. За, дараагийнх нь би нөгөө эгчийнхээ өрөөнд тавья гэж бодоод энэ гэрлийг авсан. Энэ одоо тий, эгчийнхээ өрөөнд цэнхэр гэрэл наана. Энэ хоёр аймар таалагдсан. Би арай нэг хоёр бичлэг авсан. Энэ тэгээд Аа, энэ наалт нь ингэ байж идэм бэ. Nice. Вау. Наалт нь ингэ байж идэг юм шиг байна. Энэ наалт чинь үү аймар. Тийм, ингэ наалтаар байд юм байна. Тийм. Одоо тэгээ надад одоо яаж наах вэ? Надад яаж хийж байгаа наандаа. Тийм хөөрхөн жижигэн жижигэн цэнхэр юмнууд байгаа. Энэ ногоон харагдаж магадгүй цэнхэр. Харин. За, би энэнд 10-аас өчиг нэрээ энэндээ 10-аас хэдэн оноо өглөө? 8.5. Аа, би энэнд 10-аас за 9.3. Аа, миний нөгөө түлхүүрний асар Тийм байна. Надад байна. Би гарны полиэстер тоглодог байсан байхгүй юу? Энэ чи хэд гэж байлаа? Ямар ч санахгүй байна. Ингээд энэ сагсны бөмбөг. Энэ бол сагсанд явдаг байхгүй юу? Би бол гимнастикийн ийм түлхүүрний осор яа гэсэн боловч над түлхүүр байхгүй. Би тэгээд зүгээр түлхүүрний осроор юу хийх вэ? Тэгээд Бодоод бас үнэтэй юм. Ийм гоё. Яа, аймар гоё наа. За, одоо наад на хэндээс хэд хоног уу? Бэж гаж анах. Наа. За, 10-аас. За, баяа энэ нь шууд 10-аас 10 өглөө. За, гурван найзын зүйл шүү дээ. За, таталцах. Би өөр нь дандаа голд нь явж байдаг юм чинь голынх нь. No, no, no. Wow. Хоёлаа голынх нь 10-д өгөөд энэ яаж нийлэх юм бэ? Ингээд ингэж нийлэх юм шиг байна. За, би чамд энийг нү гэж тэгэнгүүт би өөрөө энийг аваад Best энд аана. friends гэж байгаа юм уу? Мэдэхгүй. За, би энийг бичлэгнийхаа төгсгөлд гоё харуулъя. Өө, нөгөө нэг чиний нөгөө нэг түрийвч үү? Тийм шиг. Йоо, ямар гоё юм бэ? Тийм, за би өнөөдөр ирсэн гэхээр өнөөдөр аймар гоё тоглоод би бараг өөрийгөө зүүдлээд байна гэж бодож байна. Тий. Ийм хөөрхөн туулайны зурагтай. За, наадандаа хэдээс идэх үү? Бэж л та би ёо, энэ юу цагаан өнгөтэй юм бэ? Мэдэхгүй. Энэ чи зүгээр хог байдаг юм. Яа. Би ихчгээ юутай болчихлоо. За, би чи юм ярьж байгаагаар би энийг ухацлахгүй ш. За. Энийг жоохон танилцуулъя. Наа чи нөгөө энэдэ гайхуулж юм да. Танаас нартаа ингээд хүн дурлуулдаг куроми юу юу? Энийг та нар ямар куроми гэж бодож Би чартаа миний түрийвч. Аа, хэвтэж байгаа куроми юм байна. <gasps> It's so funny куроми. Тийм аа. Наад чи ямар хөөрхөн. Тийм, энэ бас хөөрхөн. Хоол хийж байгаа юм шиг. Харин юу тийм биш, хоол хийж байгаа. Хутгагч барьсан. It is so funny куроми. Аа, гэж да. Тэгэхээр наадтай идэх юм хийж байгаа юм уу? Чиний нөгөө нэг сам уу? Тийм ээ. Нэг чи гэртээ авна гэдээсэн. Хүй. Энэ аюу гоё сам байна. Oh. Oh my god. Тэгээ би энийг ээж энэ ёстой гоё ирсэн юм байна. Одоо би эгчтэй яваа харж өдрөө. За, тэгээд түр түр зогсооч. За нэг. Энэ аймар гоё сам байна. Тийм ээ. Би энийг бүр бүр аймар гоё зогсож байсан. дурлан дурлаасан. За, одоо миний Чиний нөгөө нэг сагсны юу дээр тий. Чи ингээ гарч ирэнгүүт зогсож байгаа юм шиг ингээд тах юм. Тийм би гайхаад. Тийм юм. Бүх юм л ирсэн байна тий. Чиний тийм юм биш те. Чиний ийм юм биш те гэл хахад. За, одоо вау. Ер нь бол бараг дээр л сагсны зурагтай юм байна дөө. Энэ ч гоё биш. Зүрхэн сагснаас Хөл бөмбөг сагс хоёр нийлсэн. Яагаад? What the? Хоо, энэ шийдвэр шүү дээ. Үу, тийм ээ. Ямар сонин шийдвэр. Харин Үу, дахиад нэг лоо. Энэ яа гоё. Ариун сайхнахыг бол Оо, энэ нэг үзгээр зурчихсан юм шиг харагдаж шүү дээ. Оо, сони юм. Энэ ямар муухай хогийн саван дотор бөмбөг хийж байгаа юм шиг харагддаг юм бэ. Тэгээд энэ мод биш. Үгүй, цахилгаан ч юм уу. Нөө нэг ингээд бөмбөг нь ингээд сэтэр нөө нэг зураг ингээд сэтэрдэг дээ. Тийм хачин углараад хачин болчдөг доо. Яг тийм болсон юм шиг харагдаад байсан тий. Аха. Америкийн зурагтай юм байсан. Өө, энэ нөгөө нэг дуу хоолой сагсаар юм хийж байгаа юм хайшин. Үгүй, юм сонсонгоо. Энэ асуултын тэмдэг үгүй юу? Асуултын тэмдэг биш. Хоо, энэ бөмбөгнөөс гал гарч. Гэтэ гал нь яагаад цагаан байгаа бол? Дараа нь Ер нь бол ихэвчлэн улбар шар өнгөтэй шүү дээ. Үгүй, яг хуу сагсны яг оригинал бөмбөг нь улбар шар гэдэг л. За, одоо тэгээд наад захиас юм дуусчих. За, одоо бүгдээрээ би юу Аа, тийм, best friend энийг нь харилцаа. Одоо энэ зүйлд оруулаа. Бас наманд байсан бол тий. Нэг гэж яа. Намдтай маргааш уулзах болов. Маргааш. Яг хуу мэдэхгүй байна. Хэний хичээлдээ ч өмсөн шүү. Үгүй, зүүн шүү. Өмсөн шүү гэж солиорч байна. Зөвхөн хичээл дээр биш юм. Бас тоглохдоо бас зүүцэн байт. Гэтэ энийг эвдэлж болохгүй шүү. Надад чи хэдээр олоо? Хэдэн доллар? Юун доллар хийсэн биш доллар гэдэг. Чи За, ямар хэцүү юм бэ? За. За, чи надад Бэж гаж. Би зүүж үзмээр. Яа санаа өгөн тий. Нүг хоёулаа эмэгтэй болохоор хоёр цагааны авч байгаа юм тий. Хоёр шарын уу? Цагаан. Шар. Цагаан. Надад та нарт энэ ямар Энэ чи саарл бат тий. Аа, төмөр. Энэ чи хоёулаа гурвуулалт юм шүү дээ. Бэж энэ жоохон яарч. Жоохон холион балан болчихлоо. Ээж, би маргааш гарч болох юм уу? Энэ одоо яагаад байгаа юм бэ? Бэж байгаа. Би занлаа юм гаргаад дур дур хэлж байгаарай. За, зангилаа юм дуусна. Энэ дууслаа гинэ. Та Яах гэж ингэж холдсон юм бэ? Йоо. Зүгээр. Түр түр намайг хүлцэн ирэхийг харах. Тэр кабинетыг 10 настай болж харсан. Тэгжээ. Та нар жоохон гүйдэж байгаа юу гэж. Бичлэгийн болцын хаус дээр. Үгүй, түр зогсооцсон. Зогсооцын хаус дээр. Үгүй. Зогсоосон шүү дээ сая. Үгүй, сувсаа нэгээ зав. Та нар чаддаг авьяас байдаг уу? Тэр Хүн болгон авьяас өгдөө шүү дээ. Үгүй, гимнастикийн тоглолтууд дээр чаддаг зүйл байдаг бол. Чаддаг зүйл байдаг бол лайк. Чаддаггүй тэр тэр гимнастикийн тоглолтуудаас юм чаддаггүй бол зүгээр хийж тарахгүй. Гэхдээ яг subscribe захиалгач гэдэг ч юм уу. Монголоор бол захиалга л да. Ээж, Полиэстер. Үгүй, кольцо кольцо. Би ч эсрэгээ чадна л да. Ас ухаж амархан. Би жоохон чи жоохон удаан би. Үгүй үгүй. Өө, буцаад ороод ирсэн шүү дээ. Мэж та гарч бид хоёр бид хоёр юм Та хүснээр бид Ер нь бол надад хамгийн амархан юм бол кольцо. Надад бол хамгийн амархан зүйл бол бас аас уух амархан. Тэгээд бас та нар өөрсдөө мост унах. Энд дараа болох шиг анаагаараа. За. Би экстра. Та хачинда. Дараа Уулзах таатай байлаа. Энэ сая юу гэж?.